Шувуун шиг саралхаа, саралхаа одтой тэнгэр шиг намуухан, намуухан хүний бяцхан залуу намайг холын хол чи сандаа. За. Аа. Би яаж найз охинтой болох вэ? Чи болоогүй шүү дээ. Чи одоогийн энэ level дээрээ тий төвшин дээрээ болохгүй. Чи ч одоо 75 дээр яваа шүү дээ. Тэгэхээр эрг шууд энэ чи бас субъектив, объектив дайралт марилт юм байгаа байхгүй. Тийм хүчээд бас байгаа юм уу те? Тийм, тэр болоогүй шүү дээ. Чи төлбөрөө өгчтэй гэлээ дээ. Би өдөр сарынхаа болно гэсэн шүү. Тэгээ харин одоо дахиад сар эхэлчихэд шүү дээ. Чи ерөөс мөнгө. За. Багшаа, одоо та ингээд л явж байгаа охиныг шууд найрна гэж байхгүй. Найрна шүү дээ. Би чи хэдэн найз охинтой байсан юм бэлээ дээ. Ойлгомжтой. Та хэдэн найз охинтой байсан? 2375-ыг алдсан шүү дээ. Нэр юм уу? Тоолж чадахаа больдог байхгүй сүүлдээ. Тийм ээ. Одоо би ингээд нэг охин найз охинтой болчмоор байгаа байхгүй. Хамаагүй ямар ч Яг түр үерхвэл үерх нээрээ. Тэр нь аав амгч байсан. Одоо тэр хар тэр охин тэгж найрахгүй шүү дээ. Энэ хараа. Тэр гитартай юу? Ийм дээр ийм сонин дугаар. Энэ чинь бас нэг сонирхолтой тэ өөр юм байдаг байхгүй юу? Тийм үү? Миний од гэж чи нүд юм шүү. Одоо ингээ хоёулаа очиод үзүүлээ зэ. Яаж охин найрдгийг хар. Би дээрэн заадаг тэрийг л мэдэв. За. Би орох юм байна те. Тэгэхээр энэ чи одоо ийм нэг энэ ингээд 100 хэддүгээр түвшний хүмүүс байгаа байхгүй юу? Ойлгож Надаас доош 145 маа гэж харж штэ би. За мэдээ явж юу яас ийм хөөрхөн охидуудыг өөд байгаа даа тий. Зүгээр охидууд хөөрхөн юм бэ яасан. Хөөрхөн болоод ам дүүнер ингэж охин найрахгүй. Энэ одоо бас тусдаа арга байна. Ах нь одоо бас тэг багш. За явцгаа ийм. Юу? Шувуу байгаа шүү дээ. Ай модны чимээ байгаа шүү дээ. Тэр нэг чи дүнкүрээ хараад тах. Шувуу хой пингвин. Шүү. За ингээд явцгаая. За охидуудаа явъя энэ ч ийм залуучуудаа Чи наашаа, чи наашаа. Явч явч. А яа, манараа явъя. Энэ заад шүү. Өө болно шүү дээ мэд энэ юу яа за өнөөдөр бол боломжгүй. Ах нь үс юм сургалт явуулдаг байхгүй юу? Та нар юу монголоор дид гээд таван хитэ бичдэг ахтайгаа боломж. Би чи хэзээ очих уу? Аа тэгээ маргааш өдрөө. Завгаас зайлж. Одоо 100% та. Ха. Яа гоё гоё тэ. Чи мууд болоод байгаа. Чаддгаа болж шүү дээ. Манайгаа голоош. Оо. Гой. Гоё ёо. Хоёул маргааш л сургалтанд явъя. Тэгээ тэ. За.